Улаанбаатар автошоу ивент 10 дахь удаагаа зохион байгуулагдаж байна. Тус автошоунд Голомт банк болон Голомт лизингийн төв Платинум ивент тэтгэгчээр ажиллаж байна. 10 дахь удаагаа зохион байгуулагдаж буй тус шоунд Монголын томоохон автомашины дилер компаниуд, автомашины дагалдах бүтээгдэхүүн борлуулагч, нийлүүлэгчид болон автолизинг, санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч байгууллагууд оролцож өөрийн үйлчилгээгээ танилцуулж байна. Энэ жилийн автошоунд ерөнхий ивент тэтгэгчээр ажиллаж буй Голомт банкны хувьд Голомт лизингийн төвийн бүүтэндээ автомашины лизинг, санхүүгийн түрээсийн үйлчилгээгээ танилцуулан зээлийн хүсэлтийг газар дээр нь шийдвэрлэн олгож байна. Манайхаас энэ зохион байгуулж байгаа Улаанбаатар автошоу маань ингээд 10 дахь жилдээ 10 жилийн өмнө тохиож байна. Тэгээд өнгөрсөн жил Голомт лизингийн төвөөрөө бид нар Gold спонсороор оролцож исэн бол энэ жилийн хувьд бол премиум спонсороор оролцож байна. За, тэгээд Голомт лизингийн төвийн бүүтэнд маань яг энэ 3 өдрүүдэд ирэх юм бол газар дээр нь бид нар хүсэлтийг нь шийдвэрлэж өгч байна. Мөн харилцагчаас авах шимтгэлээ тэглэж байгаа. Мөн яг энэ автомашины лизингийн бүтээгдэхүүн авч байгаа харилцагч нартаа Amex картыг эхний жилийн хураамжаас нь 100% чөлөөлж байгаа гэх зэрэг одоо бэлгүүдийг харилцагч нартаа барьж байна. Цаг үеэ дагаад, улирлаа ч дагаад нөгөө аяллын цаг эхэлж байгаа. Тэгэхээр монголчуудын сонирхдаг одоо бартад замын автомашинууд бол нэлээд танилцуулагдаж байна. За, ялангуяа 2026 оны яг шинэ загварууд нэлээд танилцуулагдаж байгаа. За, энийгээ дагаад сүүлийн үед хэрэглэгчдийн одоо сонирхлыг, хэрэгцээг дагаад автомашины бартад замын тоноглолын бүтээгдэхүүнүүд нэлээд олон байгууллага танилцуулж байна. Улаанбаатар автошоу нь өнөөдрөөс эхлэн 3 өдрийн турш үргэлжлэх тул иргэд харилцагч та бүхэндээ хүрэлцэн ирэн автомашины салбарын шинэ үеийн соёл, технологитой танилцахаас гадна сүүлийн үеийн гоёмсог цоо шинэ хүлгүүд, автомашины дагалдах бүтээгдэхүүн үйлчилгээг сонирхохыг уриаллаа.